Тусгаар тогтносон бүрэн эрхэт Монгол улсын нийт казак иргэдээ. Хаврын баяр буюу нарны баяр Наурызыг тохиолдуулан халуун үлгэн нутгийн хаан дөрвөн зүг 8 зохистой аж төрөн амьдран суугаа та бүхэндээ энэ сайхан баярын өдрийн мэндчилгээг гүн хүндэтгэлтэйгээр өргөн дэвшүүлье. Баярын мэндчилгээг казак түмнийхээ төлөөлөл болсон эрхэм хүмүүстэй хамтран дэвшүүлж байгаадаа би туйлын баяртай байна. Наурызын баяр өн эртний түүхтэй. Хүн төрлөختөн бичиг үсэг тайлагдахаас өмнө Наурызыг тэмдэглэж байсан гэсэн их сурвалж байдаг юм билээ. Тэгэхээр Наурыз бол зөвхөн бидний биш, хүн төрлөختний баяр юм аа. Наурызыг 2009 онд ЮНЕСКО хүн төрлөختний бие тус соёлын өвийн жагсаалтад бүртгэж, нэгдсэн үндэсний байгууллага 2010 онд Ерөнхий Ассамблеийн 64-р чуулганаараа олон улсын Наурызын өдрийг тунхагласан билээ. Дэлхийн 40 гаруй улс оронд амьдарч аж төрж буй казакуудын дотроос хэл, соёл, ёс заншлаа цэвэр ариунаар нь хадгалж үлдсэн нь Монголын казакууд гэдгийг дэлхийн нийтээр хүлээн зөвшөөрдөг. Энэ бол таны гэр бүлийн, таны өвөг дээдсийн, Монголын төр засгийн дэлхийн соёлын өвд оруулсан үнэт хувь нэмэр мөн гэж бодож байна. Монголын төр казак иргэдийнхээ үндэсний соёл, зан заншил, шашин шүтлэгт хүндэтгэлтэй хандан онцлог өвөрмөц байдлыг хойч үеийнхэнд нь уламжлуулан үлдээхийн төлөө цаг ямагт анхаарлаа хандуулсаар байдаг билээ. Улсын их хурлын даргын хуваар миний бие саяхан Баян-Өлгийн аймагт очиж та бүхнийхээ санал бодлыг сонссон. Ажилгүйдлийг багасгах, дэд бүтэц, үйлдвэрлэлийг хөгжүүлэх, боловсрол, эрүүл мэндийн үйлчилгээ, хүртээмжийг нэмэгдүүлэх зэрэг тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэхэд бид онцгойлон анхаарах болно. Перс хэлнээс үгчлэн орчуулбал Наурыз гэдэг үг шинэ өдөр гэсэн утгатай байдаг. Тиймээс шинэ өдөр болгон та бүхнийг шинэ амжилт, шинэ баяр, шинэ тэмүүллээр ухтан тосож байх болтугай. Наурызыг хэрхэн тэмдэглэхээс эх өдрүүдийн өнгө тодорхойлогдоно гэж казак түмэн хэлцдэг. Тиймээс хайр инэрлийг түгээн, үржил шимийг тэтгэж, найрамдал нөхөрлөлийг баттгагч эрхэм баяраа сайхан тэмдэглээрэй. Та бүхэндээ буян заяат нь тэгш, аз хэмэр, цог золбоо дүүрэн, эрүүл энх, жаргал баяраар бялхан байхын ерөөл өргөё.